Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1 дэх хэсэг, Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 3 дугаар зүйлийн 2 дэх хэсэг, 4 дугаар зүйлийн 1 дэх хэсэг заасны дагуу үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахаар санал болгосон нэр дэвшигчийн талаарх үйл зүйн байнгын хороо 2023 оны 11 сарын 15-ны өдрийн хуралдаанаар хэлэлцлээ. Монгол улсын үндсэн хууль болон холбогд бус хууль тогтоомжид заасныг үндэслэн Монгол улсын их хурлаас Лувсан Доржийн үлзий сайхныг Монгол улсын ерөнхийлөгчөөс эднийгийн Энхт Үяг, Монгол улсын дээд шүүхээс Одон Хүүгийн мөнгө сайхныг Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахар тус тус санал болгосон. Байнгын хороо уг асуудлыг хэлэлцэж, үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахар санал болгосон Лувсан Доржийн үлзий сайхан, Эрдэнэгийн Энхт Үя, Одон Хүүгийн мөнгө сайхан нарыг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Мөн Монгол улсын үндсэн хуулийн 65 дугаар зүйлийн 1 дэх хэсгийн хугацаа дуусгалсантай болсон тул Одбаяр Чинбат нарыг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээс шүлэх тухай, Өлзий сайхан Энхт Үя мөнгө сайхан нарыг үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилох тухай улсын их хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж байна. Улсын их хурлын эрхэмшүүдээ үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр томилуулахар санал болгосон нэр дэвшигчийн талаарх хууль зүйн байнгын санал дүгнэлтийг хэлэлцсэн шийдвэржихийг таахнас үсэе. Анхаарал тавьсанд баярлалаа.